Сайн байцгаана уу, Үзмэгийн тайм удаан хугацааны дараа та бүхэнтэйгээ эргэн уулзаж байгаадаа таатай байна. Өнөөдрийн таймны эхний мэдээгээр TV Top-ын жүжигчин гандлага бидний битэх гана. Намоти Pictures болон Хүлээгүй Pictures-ийн хамтарсан нэгэн дээвэр дор олон анги киноны гол дүр тоглож эхэлсэн байна. Тиймээс манай гана ихэнх дүрс бичлэгт орж чадахгүй байгааг хүлцэл өчье. Тус кино нэр хооны хавар гарч эхлэх юм байна. Тэр утгаараа чойг. Энэ чойгыг биенээсээ салгахгүй. Одоо энэ тэнд оргоод Зургийн хичээлийн багш Бэбима сурагчдтайгаа үе тэнгийн найзууд мэт дотн дулаахнаар харсан хичээлээ зааж хэрхэн уран зургийн гайхамшигыг мэдрүүлж гайхалтай бүтээл сэлж буй бичлэг цахим тархаснаар олонний бахархлыг төрүүлээд байгаа лээ. За даруул гэсэн байж уу? Даруул гэсэн байж уу? За одоо завин дээр тэр тусах уу? Тусна. За завин дээр тэр тусах. За завины сүйдэн тусах уу? Туснаа. Туснаа. Экс ерөнхийлөгч хэлбэгдэж саяхан л 90 сурвалжлагдаж байсныг олон нийт мартаж амжуугүй юу? Тэрээр гэнэтгэл эн тэмдгийн нэвтрүүлэг ярилцлагатад ороод эхлэв. Харин өвөр монголчуудын их хэлнийхаа төлөө хийж буй тэмцлийг дэмжиж буйгаа илэрхийлсэн нь аавштай юм. Энэ зүгээр манай дотоод асуудал байхгүй. Энэ хүний асуудал биш. Миний асуудал байхгүй юу? Яг Хэрвээ монгол хэл хорж байгаа бол монгол хүнийг өвтгөж байгаа байхгүй юу? Тэрнээс нь болж одоо тэр монголчуудыг зовоож байгаа бол энд би зүгээр хүнийхээ хувьд бид хоёр зүгээр монгол хүнийхээ л хувьд Иргэнийхээ би хувьд, монгол тий? хүнээ л өмөрж байгаа. Аа, за, Одоо за, за, за. Өөр юм байхгүй тий. Аа за за. Түүнээс биш одоо монгол хэлийг монголоор хэлж байгаа зүйлийг ханзаар илэрхийлдэг тийм боломж байхгүй л гэж би үзэж байгаа. Тийм учраас Монгол өөрийн бичгтээ, өөрийн соёлтой, өөрийнхөө түүхэнд, өөрийнхөө хэл соёлд хүндэтгэлтэй хандж ирсэн. Үнэхээр энэ нь байхгүй болвол одоо энэ хэл бичиг соёлоо монголчууд энэ түүхийн бахархал, энэ бүтээсэн өөрийн гэсэн энэ зүйлээ амнасаа ч илүү одоо хайрладаг ийм хүмүүс бол монголчууд шүү дээ. Монгол хүн бол дэлхий дээр дэлхийн нийт хүн амын дотор бол цөөхөн. А энэ бичиг соёлд нь хүндэтгэлтэй хандах гэдэг бол их гүрэн болж байгаа тэр хариуцлагатай өрн болж байгаа улс орнуудын анхаардаг бас нэг зүйл. Нэмэлт мэдээлэл олон өргөхэд улс төрчдийн рейтингийг тогтоодог IMS судалгааны компани 9 дугаар сарын дүгнэлтээр ерөнхийлөгч ас элбэг дөржин Эс Эрдэнэ болон Ануужин нарын араас олон нийтэд таалагддаг улс төрчийг гутгаарч гисжээ. 9 дугаар сарын 20 буюу нэм гарагт 9 настай охин хойд эцгийнхэн гарт амин насаа алдсан харамсалтай хэрэг гарсан. Үүнээс үүдэн ээжүүд хүчирхийллийн эсрэг тайван жагсаалыг Сүхбаатарын талбай зохион байгуулах гэхэд цагдаа нар харин хүчээр тараажээ. Энд бол одоо хүм цагдаа байтугай энд одоо амьдарч байгаа бүхэл монгол иргэн эмэгтэй хүн ээж аав эмээ өвөө бүгд л зогсох ёстой тийм үү. Өнөөдөр ийм сэртгийлэн эмзэг одоо ийм аимшиг юм сонсоод энэ дээрээ зогсож байгаад бүр өстой үнэхээр ярьцлага өгж байгаа одоо бүр үнэхээр одоо хэцүү байна. Одоо гэр оронгүй тийм үү идэх хоолгүй аав ээжгүй аав ээжтэй зодуулдаг хүчирхийлүүлдэг цагдаа нь хүртэл хүүхдээ зоддог одоо сургууль цэцэрлэггүй ном дэвтэргүй тоглох талбайгүй гудамжиндаа аюултай арчинтай тийм үү бохир заваан гудамжтай элдв янзын өвчнөтэй ер нь баг тийм үү одоо гарцаар гарсан ч машин нь одоо машин дайруулдаг өвдөө дэмлэг твтгэд очиход эмнэлэг нь одоо хүрэлцдэггүй ийм нийслэл хот гэж байдаг юм уу а дээрэс нь терроризмтай улсаас дор байна тийм үү Монгол улс чинь цунами гэж алга терроризм гэж алга Улаанбаатар хот маань гамшигын хэмжээнд хүрчээд байна одоо энэ байдлыг бид нэр зогсоох хэрэгтэй байна хүүхдтэй хүн бүрийн шаардах цаг болсон байна тийм үү үүндээ нэг бодит кейснүүд бид нар зөндөө байдаг шүү дээ. Цар тахалтай холбогдуулан харуулга болгон өргөхэд COVID-19-ийн халдвар амжилттай илгэж эдгэрсэн хүмүүс дахин халдвар авах боломжгүй гэдгийг дэлхийн эрүүл мэндийн салбар баттай нотолж чадахгүй байгаа тул уг өвчин хүн амын дунд тархах эрсдэл өндөр хэвээр байна. Иймээс эдгэрч эмчийн хяналтаас гарсан иргэд ч мөн адил халдваргүй зүйлтэй сайн хийж авахыг анхааруулж байна. Цагийн гарын хувьд өнгөрөгч ажлын 5 өдрүүдэд харьцангуй дулаан байсан боловч энэ өнөөдрөөс эхлэн цагийн гар эрс хүүтэрч байна. Тиймээс та бүхэн дулаан хувцлаарай. Цагийн гарын мэдээ хүргэсэн TV Top-ын шинэ гана. Яг нөгөө би ингээд өдөглөө суудсан нөгөө гана тэтмээ гарахгүй л зүгээр. За ингээд чиний ирэнгүү. Би одоо их хатан юм уу хаашаа юу ч тийм. За за мэдгүй юу ярих юм бэ? Ганааг ганааг орлож ганааг авчир суулгасан байна. Нэр нь бас гана. よろしくお願いします。 За за болсон уу?